Гар барилдааны спортын улсын аварга шалгаруулах тэмцээн 7 дахь жилд боллоо. Энэ жил улсын аваргад 38 жингийн ангилалд 200 гаруй тамирчин өрсөлдөж хүч чадал, ур чадвараа сорилоо. Гар барилдаан нь бүх биеийн булчин идэвхтэй ажиллуулж хүч, тэсвэр, хурд, уяатан байдлыг зэрэг хөгжүүлэхээр онцлог спорт юм. За түүнчлэн баруун зуун гарын хүчийг тэнцвэртэй хөгжүүлэх нь булчингийн чадварыг нэмэгдүүлж биеийн ерөнхий тэнцвэрийг сайжруулдаг гэдгийг тамирчид онцолж байлаа. Дэлхийн гар барилдааны холбоо 1970-ад оноос байгуулагдаж, ТЭВ дэлхийн аварга шалгаруулах тэмцээнийг зохион явуулж ирсэн байдаг. Тэгвэл манай улсад 2019 оноос эхлэн улсын аварга шалгаруулах тэмцээнийг зохион байгуулж эхэлжээ. Тэмцээнд өмнөх жилүүдэд 10-аас 20 хүн оролцдог байсан. Тэгвэл энэ жил 200 гаруй хүн оролцсон нь олон улсын жишгийн дагуу хөгжиж байгаагийн илэрхийлэл болохыг онцолж байлаа. Тэгэхээр өөрийн эрүүл мэндэд маш том хийж байгаа нэг талаар хөрөнгө оруулалт болж байгаа. Нөгөө талаар энэ сэтгэл зүйн хувьд бол ийм дайчин сэтгэл зүй суудаг. Гар барилдаан бол маш богинохон хугацаанд ялт ялагдал нь шийдэгддэг. Анхаарал өндөр төвлөрөлт дээр тесрэлт төвчээр бүх зүйлээ гаргадаг тийм спорт. Гар барилдаан нь бие бэлтэр, сэтгэл зүй, стратегийн ур чадварыг хөгжүүлдэг олон талын давуу талтай спорт юм а. Тодорхойлбол өвдөг, нуруу, хөлийн булчинч идэвхтэй ажиллаулдаг учраас биеийн ерөнхий тэнцвэр, булчингийн чанар болон ойрын хариу үйлдэлийн чадвар сайжирдаг байна. Мөн гар барилдааны үед тамирчин тэсвэр төвчээр шийдвэр гаргах хурд, сэтгэл хөдлөлөө удирдах чадвар эзэмшдэг юм. Одоо 2 жил хагас болж байгаа. Тэгээ ер нь бол энэ жил 3 дахь нь болно. Тэгээд сая дэлхийн цом руу явхад 2 хөрөл 1 мөнгө авсан. Бэлтгэлээ 7 хоногт 4 хийгээд тэгээд 1 үздэг гэх үдээ. Тэгэж үзэж байгаа. Одоо анхны удаа оролцож чинь яг энэ юу үс эддэд төсвөр юу эддэд залуучуудтай анх удаа оролцож чинь. Тэгээ өмнө жилийн нөгөө нэг дид төсвөрт оролцоод бас 2 удаа алт авч ирсэн. Юу нэг хичээлийнхаа завсар цагаал нэг хайлтуулт бэлтгэл хийгээд үжид тий. Тэгээ энэ одоо хөгжлийн бэрхшээлтэй пара ангиллыг оруулж байгаад парагийн тамирчдын олон хүүхд залуучуудыг бас урам зориг үүднээс ийм ангил хамтарч хийж байгаад мөнхөр баяртай байна. Гар барилдааны спорт нь сүүлийн жилүүдэд манай улсад идэвхтэй хөгжиж байгаа юм а. Энэхүү спортоор хичээлснээр эрс зориг тэсвэр төвчээр нэмэгдэж, хүчний ашиглалтыг зөв зохистой суралцаж, өөрийгөө хамгаалах ур чадварт суралцдаг байна.